Иргэний үнэмлэх хэрхэн захиалах вэ? Та Монголиод нэвтрэн орсны дараа иргэний үнэмлэх захиалах үйлчилгээг сонгоно. Ингээд гарч ирсэн хэсэгт та зөвхөн өөрийн иргэний үнэмлэхийг захиалах боломжтой гэх анхааруулга харагдана. Ингээд хамгийн ихний хэсэгт та иргэний үнэмлэхээ захиалах боломжтой хэсэг харагдах ба 25 болон 45 наснд иргэний үнэмлэхээ солиулахдаа та заавал өөрийн биеэр очих ёстой. Дараагийн хуудсанд та холбоо барих 2 утасны дугаар болон имэйлээ оруулаад улсын бүртгэлийн ерөнхий газрын салбарт аль эсвэл өөрийн байршлаараа хүргүүлэх хэсгээс сонгоно. Улсын бүртгэлийн ерөнхий газрын салбар хэсгийг сонговол та доор харагдах хэсгээс салбарын байршлыг сонгоод мөн очиж явахдаа өөрийн биеэр эсвэл эдгэмжлэгдсэн төлөөлөгчөөрөө гэдгээ сонгон цааш үргэлжлүүлнэ. Харин өөрийн байршлаар хэсгийг сонговол хороо дүүрэг хэсгийг сонгоод байр болон гудамж гэх мэдээллүүдийг бөглөн хамгийн доор хэсэгт байрлах 3 үгт хаяг хэсэгт дарахад одоо байгаа байршлын 3 үгт хаяг харагдах ба тус хэсгээс хүргүүлэх байршлынхаа 3 үгт хаягийг сонгон үргэлжлүүлэх дарна. Дараагийн хуудаснаас та QR ашиглан төлбөрөө төлснөөр таны захиалга амжилттай болно. Төрийн үйлчилгээг таны гарт захимаар шидэж цагаа хэмнэе Монголиа.